Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Насан туршидтын сайт дээр математикийн хичээл заадаг хүн. Чансуу Мат 666 гэх ID-тай 50-аас 35 настай Чансуу гэх математикийн багш өөрийнх нь заадаг математикийн хичээлийг яавал илүү олон хүнд үзүүлэх вэ гэж бодож их сургуулийн оюутнуудын хамгийн их ордог сайтуудыг харж байгаад өмнө нь хэнийч бодож байгаагүй нэг санааг олж гин. Тэрний бодож олсон санаа нь насан туршидтын сайт дээр тооны хичээлүүдэд оруулах байж. Okay. Тэр дундаа хамгийн алдартай насан туршидтын сайт дээр өөрийнхөө хичээлүүдийг нийтэлчихсэн бөгөөд насан туршидтын сайт дээрээс хэн тооны хичээл үзэж сууж байх юм бэ гэж бодож болох ч түүнээс өвөг уг сайт дээр маш их алдартай болсон ба модель ранкаараа 5123-т subscribe-ын тоон 3800, үйлчлэлтийн тоон 1,400 мянга гин. Түүний үзэгчид энэ сайт дээрээс математик хичээл үзэхээр илүү сайн төвлөрч сонсдог юм байна гэж комментүүд үлдээсэн байдаг. Мөн Чансуу гэх уг багш багшин цалингаасаа хэд дахин илүү цалинг уг сайтаас олсон гин.